Монгол улсын хамгийн анхны хувийн хөвшлийн эм го сайхны үйлдвэр Манус. Монгол оюун сэтгэлгээнд тулгуурлан 1991 оноос хойш тасралтгүй өршөлж өргөжсөөр өнөөдөр 2000 гаруй ажиллах хүчин бүхий Монгол улсын топ аж ахуйн нэгжийн нэг боллоо. Эрүүлэг хамгаалах хувийн хөвшлийн салбарт олон зүйлийн анхдагч, түүчээлэгч, тэргүүлэгч болсон Манс Групп компаниудгүй үйлдвэрлэл, худалдаа үйлчилгээ, импорт экспорт, судалгаа шинжилгээ, боловсрол зэрэг салбаруудад 10 гаруй компаниар дамжуулан үйл ажиллагаагаа явуулж байна. Манс Групийн эрүүлэг хамгаалах салбарт ажиллаж буй бүх компаниуд Манс нэгдэлд харьяалагдана. Эм го сайхан эрүүл мэндийн хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэлээс эхлээд эм эмнэлгийн тоног төхөөрөмжийн худалдаа, импортын бизнесүүд, зах зээлд хэдийн байр сууриа тогтоож салбартаа тэргүүлэгч болжээ. Үйлдвэрлэлийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа Монсын бүх компани байгалийн гаралтай түүхий дээр эко бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг. 30 жилийн туршлага, тасралтгүй хийсэн судалгаан дээр үндэслэлсэн бүтээгдэхүүний дэж гадаад зах зээлд нэвтэрч эхлэв. Группийн хамгийн ууган компани болох Monus Farm Монгол улсад анхлан GMP стандартын цогцлбор эмийн үйлдвэрийг ашиглалтанд оруулсан. Өнөөдрийн байдлаар шахмал, капсул, үрлэн зэрэг 11 хэлбрээр 90 гаруй нэр төрлийн эм бэлтгэлийг үйлдвэрлэдэг. Үүнээс 25 гаруй нэр төрлийн эм нь Монгол улсын зайлшгүй шаардлагатай эмэн жагсаалтад багтдаг байна. Харин нийт ажиллагчдын 60 гаруй хувь нь мэрэгжлийн зэрэг цолтой боловсон хүчнээс бүрдэж байгаа юм. 28 жилийн тэртээ булга марл нэртэй нүүрний тос үйлдвэрлэж, зах зээлд хүл тавьж байсан Monus Cosmetic компани өнөөдөр үндсэн болон органик үйлдвэрлэлийн 115 нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч томоохон компани болон өргөжжээ. Monus Cosmetic компани 2017 оноос эхлэн гадаад харилцаагаа өргөжүүлж, бүгд найрамдах солонгос улсын гоо сайхны үйлдвэрлэлээр тэргүүлэгч компаниудтай гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэл, технологийн хувьд хамтран ажиллаж, бүтээгдэхүүний чанар стандартад шинжилэл хийж байна. Үүнээс гадна Азийн хэд хэдэн улсад бүтээгдэхүүнээ экспортлж байгаа ба Зүүнөд Азийн улсуудад хүрэхийн тулд Сингапурт бүтээгдэхүүнээ үйлдвэрлэхээр ажиллаж эхэлсэн. Эрүүл мэндийг дэмжих үйлдэлтэй хүнс, хүнсний нэмэлт бүтээгдэхүүн үйлдвэрлэл худалдааны Monus Хүнс компани 2011 онд үйл ажиллагаагаа эхлүүлсэн. Байгалийн гаралтай эко үйлдвэрлэлийн 84 нэр төрлийн бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэдгээс гадна Япон, Солонгос, Хятад улсуудад экспортлдог. Мөн Monus Хүнс компани нийт хувьцааныхаа 30% олон нийтэд санал болгож байгаа нь эрүүлэг хамгаалах салбарт анхдагч болж байгаагийн зэрэгцээ үндэсний компани эзэмших боломжийг ард иргэдэд олгож байгаа үйл явдал юм. Группийн хамгийн отгон компани болох Moll Brand 2018 оноос эхлэн бүтээгдэхүүнээ зах зээлд амжилттай нэвтрүүлсэн. Одоогоор 100% органик гаралтай арьс арчилгааны 37 нэр төрлийн бүтээгдэхүүнийг танилцуулад байна. Монс нэгдэлдэх худалдааны бизнес нь дотоодын болон импортын эм эмийн бүтээгдэхүүн, эрүүл мэндийн тоног төхөөрөмж зэрэг эрүүлэг хамгаалах салбарт шаардлагатай бүхэл бүтээгдэхүүнийг 1990 оноос эхлэн Монгол улсын өнцөг булан бүрт хүргэн ажиллаж байна. Монголын анхны хувийн хөвшлийн эмийн сан Monus өнөөдөр улс даяар 180 гаруй салбар бүхий үндэсний хамгийн том эмийн сангийн сүлжээг байгуулжээ. Дотоодын анхны өөртөө үйлчлэх эмийн сан, эрүүл мэндийн лавлах, гишүүнчлэлийн карт, франчайзинг гих мэт олон санаачлалыг эхлүүлэн амжилт олсон нь салбарын өнөөгийн дүр төрхийг тодорхойлж байна. Monus Group-ийн эм бэлтгэл биологийн идэвхт бүтээгдэхүүн импортын худалдаа эрхлэгч Monus Farm Trade компани 1994 онд эм ханга нийлүүлэх төвийг нээж үйл ажиллагаагаа эхлүүлж байсан компани өнөөдрийн байдлаар 40 гаруй улсын 300 гаруй пүстэй хамтран ажиллаж 50,000 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнээр Монгол улсын эрүүл мэндийн байгууллагуудыг хангаж байна. Үүнээс гадна улсын хэмжээнд түгээлтийн хамгийн өргөн сүлжээг бий болгож чадсан нь Монгол орны өнцөг булан бүрт эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг тасралтгүй хүртээмжтэй хүргэх боломжийг бий болгосон юм. Monus Trade компани нь стандартын дагуу улсын бүх шатлалын эмнэлгүүд болон хувийн байгууллагуудад 800 гаруй нэр төрлийн эм, эмийн бэлтгэл, эмнэлгийн тоног төхөөрөмж, жижиг хэрэгсэл, лабораторийн багаж, оншлуур, вакцин, биологийн идэвхт бүтээгдэхүүнийг нийлүүлж байна. Өнөөдрийн байдлаар компани 30 гаруй орны 100 орчим пүстэй тогтмол хамтран ажилладаг ба элэгний C вирусгүй Монгол 2020 зорилтыг хангахад өөрсдийн хувь нэмрээ оруулж байна. Monus Trade компани 2016 оноос эхлэн Strides Shasun компаниас элэгний C вирус устгах Virpas эмийг импортлон оруулж ирж байгаа юм.
Ийм монастыгийн мен болон монас аппликейшнээр дамжуулан нийслэлийн хэрэглэгчдэд 24 цагийн турш үнгүй хүргэлтийн үйлчилж байгаа Монголын хамгийн анхны онлайн эмийн сан. Монгол улсын 21 аймагт Монс группийн харьяа 24 компани эмнэлгийн тоног төхөөрөмж, эрүүл мэнд, хүнс гоо сайхны бүтээгдэхүүнийг нийлүүлж байна. Түүнчлэн томоохон сумдад орчин үеийн фарм маркет эмийн сангийн үйлчилгээг нэвтрүүлэн ажиллаж байна. Эрүүлийг хамгаалах салбарт сургалт эрдэм шинжилгээний хүрээнд Монс группийн оролж байгаа томоохон хувь нэмрийн нэг бол эмзэн шинжлэх ухааны их сургууль. Салбарын мэрэгжилтэд мэрэгсэн боловсон хүчний бэлтгийг зорин 15 жилийн турш үйл ажиллагаагаа явуулж байгаа энэхүү сургууль дөрвөн мэрэгчлэр бакалавр, магистр, докторийн сургалт явуулдаг. Монгол улсын шилдэг 10 сургуулийн нэг эмзэн шинжлэх ухааны сургуульд жилд дунджаар 900 орчим оюутан суралцаж байна. Монс Групп компани 1990 онд байгуулагдахдаа дэргэдээ зохион бүтээх тасагтай байсан бол тус тасаг өргөжин тэлсээр эм судлалын хүрээлэн боллоо. Тус хүрээлэн орчин цагийн эмзэн шинжлэх ухааны ололтод тулгуурлан эрдэм судлал, инновац, технологийн чиглэлээр үндсэн 5 нэгжтэй үйл ажиллагаа явуулж байна. Монос Групийн эрүүлийг хамгаалах салбраас босоо чиглэлд үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд бэл нэгдэлд харьяалагддаг. Монос Групп компани барилгын салбарын хөгжилд тодорхой хувь нэмэр оруулах зорилгоор 2011 онд Монс Construction компанийг үүсгэн байгуулав. Эмийн үйлдвэрийн иж бүрэн цогцлбор зэрэг тусгай зориултай барилгуудыг байрлах туршлага хуримтлуулсан компани орчин үеийн шин технологиг ашиглан офис, орон сууц, үйлдвэр үйлчилгээний барилгын ажлуудыг эрхлэн амжилттай ажиллаж байна. Үүнээс гадна мэдээлэл технологийн чиглэлд Бумэн IT компанийг үүсгэн байгуулж, мэдээлэл технологийн цогц үйлчилгээг харилцагчдад хүргэж байна. ERP e-commerce-ийн төсөлд олон жилийн туршлагатай тус компани Монс Групийн харьяа 100 гаруй салбарын сүлжээний найдвартай байдлыг хангаан ажилладаг. 2014 оноос эхлэн арьс арчилгаа, гоо сайхны бүтээгдэхүүний импорт болон дистрибьюшны үйл ажиллагааг явуулж байгаа Greengate International компани олон улсын чанар, эрүүл ахуйн баталгаатай 14 брендийг дотоодын зах зээлд нийлүүлж байна. Монос Групп компани дотоодын бусад эрүүлийг хамгаалах салбарын компаниудад хөрөнгө оруулж ажилладаг. 2016 онд дөрвөн эмийн үйлдвэртэй хамтран инхин шүүдэр туслын шингэний үйлдвэрийг ашиглалтанд оруулсан бол Цомб компанитай хамтран тун шилтэй тарилгын эмийн үйлдвэрт хөрөнгө оруулжээ. Үүнээс гадна Тимус Фарм компанитай хамтарч мис заслын хэрэгсэл, зөөврийн оршилгооны хэрэгсэл, генерик гэм зэргийг дотоодын зах зээлд нийлүүлж байна. Монс Группийн охин компаниуд нийтдээ 10 орчим орны байгууллагуудтай хамтран бүтээгдэхүүнээ олон улсын зах зээл дээр гаргаж байна. Мөн 3 улсад албан ёсны экспортын зөвшөөрөл авч чадсан нь группийн 30 жилийн шаргуу хөдөлмөрийн үр дүнг харуулна. Монос Групп байгуулагдсан цагаас эхлэн нийгмийн сайн сайхны төлөө олон ажлыг санаачлан зохион байгуулсаар ирсэн. Улсын төсөвт оруулж байгаа хувь нэмрээр Монгол улсын топ аж ахуйн нэгжид 109-оор тооцогддог Монс Групп боловсрол, спорт, урлаг, байгаль орчны чиглэлд байнгын оролцоотой ажилладаг. Үүний зэрэгцээ хамт олон уялдаа холбоог сайжруулах, байгууллагын соёлыг дэлгэрүүлэх үүднээс ажилчдын дунд олон төрлийн үйл ажиллагаа зохион байгуулахаас гадна боловсрол хөгжлийг дэмжих хөтөлбөр бүхий клуб, төрийн бус байгууллагуудыг дэргэдээ ажилуулж байна. Монос Групп арт иргэдтэй хандсан шинэ бүтээгдэхүүн, шилдэг үйлчилгээ, шинэлэг санал санаачлагуудыг тогтмол хэрэгжүүлсээр ирсэн юм. Дүр зэргийн бодлогын хүрээнд Монгол улсын эрүүл мэндийн салбарын шинжилэл хөгжилд дэлхийн жишээт нийцсэн хамгийн орчин үеийн бүтээгдэхүүн үйлчилгээг нэвтрүүлэх томоохон зорилго зорилт тавин амжилттай ажиллаж байна.